За, ингээд би ер нь дөрвөн удаагаас өмнө хүртэл нэг хоёр уулзаж байсан. А тэгтэл ер нь өөрийнхөө дутагдлыг засаж чадахгүй тиймэрхүү байдалтай хүн байсан даа. Би чинь бүр бас жоохон тийм одоо хамт ажилладаг дүүгээ байнга л уурлаад загначихдаг. Тиймэрхүү хүн байлаа. Хийх юмгүй л нэг сайхан хүн загнаад л явж байдаг. Тийм хүн байлаа. Аа, тэгээд одоо яг сүүлийн одоо ганцхан жилийн хугацаанд тэгэхэд л тэр тиймэрхүү зан бол бүр алга болсон. Маш гоё тайван, тэгээд л одоо юмыг дандаа цэгцтэй байлгах гэдэг. Тэгээд ажилдаа ер нь бизнестээ бол маш их өөрчлөлтүүд оруулсан. Аа, тэгээд одоо энэ сүүлийн дөрвөн удаагийн уулзалтын юугаар бол одоо бүр хоёрхан удаагийн дараагийнхаас нь гэхэд л орлого ашиг маань бүр өмнөхөөсөө бүр ингээд л 50 60 хувиар өдөрт нэмэгдээд ороод ирдэг болсон. Хүмүүс минь тэгээд л одоо ерхэн одоо өөрийнхөөрөө зүтгэхгүй давхар энэ багшийнхаа үгэнд л сайн ороорой л гэж хэлье.